Өдрийн Токио Токио-гийн хөдөлмөрийн хэмжээнд дараагийн бичлэгийг өгч байна. За энэ бичлэгээр мөн IT-ийн компани бүгд Токио болон Канагавад салбартай 1-2 хүний сонгон шалгалтаар авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд өглөө 9-оос өрөөний 18 цагийн хооронд сарын цалин маань 22,000-аас эхлээд 28,000 бол өсөх боломжтой, бонус байхгүй. Хагас бүтэн сайн болон Японыд олон нийтийн амралтын өдрөөр бол амардаг. Японы хэлний төвшингийн үед ямар нэгэн төвшнийг онцгойлон цагаагүй ч өдөр тутмын харилцан яриагаар харилцаж ойлгоцдог байх шаардлагатай. Үүн дээр нэмэлтээр англи мэддэг байх нь бол тава тал болно гэсэн байна. Энэ ажлын маань ярьслага 11 сарын 29 буюу маргааш 5 гартай. Тэгэхээр 5 гарын 12 цагийн ажлын өдөрлөгтөө өрж байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлаг, 17-18 цагийн хооронд ярилцлага нь хариу танилцуулагдана. Бичлэгийн нэг үзэнд баярлалаа. Ажилласаа.